агуулмын төж үргэлжлэн уншихад. За бас тэр додва дотор нөхчөгсөн ирээдүйдэр 10 зүгдэр суусан альва ялгуусан бүгд ийм мөр энэ баримт үлгөө бус үгүй хэмээсэн хийгээд намаа сангадий дор тарныг нөхчөгсөн бурхан нугууд номлоо ирээдүй нүгүүдвэр номлмоо идүүгээдийн туусан бурхад хэмээсэн энэ хоёрын таалал ямар вэ хэмээсэн дор тэр хоёр хэмээсүү хөлөг өөр өөрийн таалыг гаргахын ёсон мөний тул бремитийн ирэхэр болгоос 3 цагийн хамаг бурхан бүгд энэ бремит дор шүтэж бурхан болмо. Энэ сайн галуудар 1002 бурхад боловчиг шигмон кийгээд отхон бишрэлт хэмээх энэ хоёр бурханы шашнаас бус 1000 бурхан нуу бремит дор шүтэж бурханы хутгийг илт болгомо. Ого тариун ертөнцийн орнуудаа бэр тарин хэмээх айлгууны төдийч үл алдаршин энэ пирамидын мөрийг амар мөр хэмээж орохтул нөхчөгсөн хийгээд ирээдүйн ялгуугсад хэмээсэн буй тарины талаар пирамидыг шалтгааны мөр тариныг үрийн мөр хэмээх тул пирамидын ёсна 10 газраас бус үгүй. Тарин дор түүний дээр очир баригч хэмээх 3 газар явах хэрэгтэй. Бремити ёсно 10 орны бодсодван дорвер 10 зүгийн түүнчлэн эрэгсэд их гэрлийн ван өгөх хэрэгтэй. Тэр ванг эс өгөйнар номын биеийг илт болгохгүй. Тиймийн тулд нөхчөгсөн ирээдүй хамаг бурхад бүгд тарнува ван дор шүтэх хэрэг тэмээм үү. Тэр митийн өдрүүлсэн олон бүлгөө бас тэр додва доторх бүгдийн мөр энэ баримт үлгөө бус үгүй хэмээсэн нь Шарвака Бариттакагийн мөрийг бус мөр хэмээсэн буй чинд хязгаараа хүрсэн баримтын номлол олон ам буй бэлэг хийгээд чинд хязгаараа хүрсэн хэмээх үгсийг бас тарин дор номлож буй тиймийн тул өдрүүлсэн хэмээс балчгийн гадсан мэт буй хэмээвэ гэж. За энэ дэр их нэг сони юм гарч байгаа юм. Энэ сайн галут 1002 бурхан заларч ирэх юм гинэ. 1000 дээр нэмэх нь 2. Тэгэхэд үн шүү тэндээс 2хан тарины шишэнтэй гинэ. Энэ пагулам хэлж байгаа юм байна. Ямар аль нь тарины шишэнтэй гэвэл шигмэн бурханы шишэн буюу одоогийн бурхан багшийн шишэн тарины шишэнтэй 1000 бурханы хамгийн отхон болгох бишрэлт буюу мой гэдэг бурхан тэр тарины шашинтай. Бусдууд нь бүгд билег баримтын шашинтай. Тийм учраас одоогийн энэ бурхан багш одоо манай энэ шакмон бурхан ба хамгийн сүүлийн утхан мой нанзад хоёрын хувьд бол хамгийн онц ялгамжтай шашин гэж багламгүй. Багламтай айлцсан юм л та. Тэгээд ягаад тэр энэ дэр одоо хэрж байгаа нь бол Бодсодвагийн 10 газрын дээр тарины хөлөгний 3 газар нэмж ирдэг. Ялангуяа тэнд дээр тэр гэрлийн их авшиг гэж, их гэрлийн авшиг гэдэг тэр авшиггүй бол бурхан болдгоо. Тэгэхээр тэр их гэрлийн авшиг гэдэг нь одоо энэ тарины номон дотор байдаг. Тэгэхээр тарины номоор дамжихгүйгээр буддаа болохгүй л гэдэг зүйлд дэлгэцүү шиг тийм. Тийм учраас тэгээд гэж юм тийм ээ энэ сонирхолтой. Өөр энд бас нэг гоё жоохон нэг ингээд жамбал цанждаас татаад дайвсан маамун намжин сүмдэрлээ дадарч өнгөн зөгсөнжээ яндо яндуу сумаган гэдэг. Тэрийг өөр нэг номын үг хоёрт энэ хоёрын аль нь юуг таасан бэ гэдэг одоо энэ намхай бумламч нь л пагуламаас суугаал пагулам дангууд энэ нь тийм учиртай тэрний юм учиртай гэж асуулт хариултын тийм маягаар номын номлол яваа. За ингээд одоо сайхан дээр байгааг л уншаад явчихад бол. За өдрүүлсэн гэдэг бол одоо юу хэлээд байгаа юм? Өдрүүлсэн гэдэг нэг үг гараад байгаа.
За тийм болохуула энэ 6 баримт баримт тарентам тарентабер тарентабер түншлэн олон бөгөөс судрын аймаг хийгээд пирамид нугууд бэр олон майтрийн номууд хийгээд бас суртахууны түүмэл чарья аватара гэдэг чинь боцод явдлах үү тий. Суртахууны түүмэл гэдэг чинь лавдвэ шинттэва гэгэн номуудыг одоо дурд. Суртахууны түүмэл үе лавдвэ. Зарья аватара үе жонжуг. Төрлийн үеийн цадик жирв тэргүүтэн олон шаштар нугууддаа бэр ямагт 6 баримт дор нийлэх мөний тул ямагт 6-аа магадлахын учир шалтгаан юу бэ гэмээсэнд үгүйгүй гүршөө үгүйгүй өршөө хэрцгийг өршөө хамгаа хямрагсад ийг өршөө өршөө сэрэмж үгүй үгүйсийг өршөө орны бусдын эрхтгийг өршөө уруд илт шунагсдыг өршөө химэх 6 буруу атхаг амтан нугуудаа буйн тулд түүний ерөндөг дөр 6 баримт бүлгөө гэж юм байна. Юу гэнэ? Үгүйгүй өршөө гэдэг нь үгүйгүй ядуугийн төлөө өглийн баримтыг хэрцгий догшныг энерхийн одоо яхийн тулд хэрцгий догшныг дарахын учирт шагшаавадын баримт хамаг хямрагсдыг өршөөхийн тулд төсвэрийн баримт сэрэмжгүйсийг өршөөхийн тулд хичээнгүй баримт орон бусдын орон бусдын эрхтгийг өршөөн гэдэг нь одоо буруу өршөөн буруу дийлч шунагсдыг өршөөх хэмээх ингээд 6 баримт та энэ энийг дарахын тулд 6 баримт байгаа гэдэг шүү. Түүний ерөндөг дор 6 баримт бүлгөө бас амтна 3 гин бүхий түүний ерөндөг дор 2-2 баримтыг номолчих вэ. Түүний анх ямагт орчлонгоос оюун өндийж үл харах гэм. Хоёрдугаар өндийн харваас бэр гидрэг уцах гэм. Гутгаар нь эс уцваас бэр хор хомос болгох гэмлүгэ 3 буй. Анх орчлонгоос өндийж үл харах үедор гадаа дэд таваараа дачааж үл өндийхэн ерөндөг дор өглөг. Дотоод амтнаа дачааж үл өндийхэн ерөндөг дор шагшаавад. Тийхүү өндийн гараа хараад өндийн хараад их үлгний номын үүднээ орвоосуу гişүүдийн дээд тэргүүнэн өгөх хэрэгтэй. Эргэтний тунгалаг нүднээ өгөх хэрэгтэй хэмээх үед дор төдий чиний нэг үл чадмуу хэмээж гэдрэг уцахын гэм болох тул түүний ерөндөг дор хүлцэнгүй бас 3 асан галба мухардшгүй үн цагдар чуулганы хураах хэрэгтэй хэмээх үед төдий чиний үнийг үл чадмуу хэмээж гэдрэг уцахын гэм болох тул түүний ерөндөг дор хичээнгүй гэдрэгс уцваасэр хор хомс болох үед тийм алгасангүй сэтгэлээр хор хомс болохын ерөндөг дор даяан залхай бэлгээр хор хомс болохын ерөндөг дор бэлгүүнийг номолжээ. Тэр мэт амтан нугуудаа тэр 6 гэмээс бус үгийн тулд түүний ерөндөг дор тэр 6 баримтаас олдоос хэрэггүй зөхрөдвөөс болохгүй тулд 6-аа магдлан тооцсон буй хэмэвэ. За энэ ингээ сайхан уншаад яг юм. Тийм атлаа. Бас 10 баримт хэмээ номлсон ч байна м хэмээсэнд. Энэ 6 баримт гэдэг бас 10 баримт гэж тоолдог л доо. Тэгтэл энэ намхой бом ихлэ 6 баримт гэж яагаад ингээд олон судрууд хэлээддэг. Түүнээс илүү ямарч баримт байхгүй. Түүнээс цөөнч баримт хэлдэг юм учир нь юу вэ гэхээр гол 6 юм энэ гэдээ одоо Пагул намхой сайд дурдсан тийм. Тэгтэл бас намхой бомлом ахаад ном хайлцаад байгаа юм шүү дээ. Намхой бомлом ахаад асууж байна. Тийм атлаа бас 10 баримт хэмээ номлсон ч байдаг шүү дээ хэмээсэнд. Тэр хэмээвээс бэлэг ухааныг 4 болгон ялгасан буй. Өөр зураан ялгах гураахын тоо магадлах үед хор болохгүй хэмээвэ. 10 баримт болж байгаа 6 дугаар бэлэг баримт гэдэг дотроо ихэж салбарлаж 6 4 болгоо тэгээд 10 болж байгаа маа. Тийм учраас 6 баримт дотор л бүгд багтнал гэж тоглоом байна. За гаатан ба нарын зарилэг дор тарин баримт 2 хоёроо ойр хол хэмээхгүй асар хичээвэс баримтыг ойр мөр хэмээгээд түүний учир шалтгаан
ойлгүй бодсодоо тий шалтгаан ойлгүй бодсодоо 8 жил дор дөрвөн мөрийг үндсэндээ төрүүлвэ. Тарин нь багшвийн бэлэг зохирсон нэгэн бэр бүтээвэс нэгэн жил дор махан мутрагийн шид олмоо химээхээс бус үгүй химээх ийм нэгэн зарлиг байна м. Тэр ямар вэ химээсэнд энэ гаатан ба дан мунхуг үгүүлв. Бремитас тарины мөр ойр бүлгөө. Юрийн үгэнд бремитийг хол хот мандлыг амар тариныг төргөн уран арга төгсгөөс амар тарин амар уран арга төгсгөөс амраас тарин амар хот мандал тарины хот мандал амар хот мандал дотор тарины хот мандал амар төргнээ тарин төргөн түүний учир шалтгаан иш ухааныг галб ботл өгүүлвэсээр барагдахгүй. Тарин дор дундаж билгүүн билгүүнтэн хийгээд адаг билгүүнтэн хоёр шид хоёроо шид болох хэмжээг номлож буй. Бремитийн мөрөөр саглашгүй төрөл дор хатуу жил хийсэн бүгдийг эрхэн билэгтэн бодгол нэгэн агшна төгсгөн чадмуу. Бремитийн ёсноо мянган галб дор тэргүүн хийгээд гар хөл тэргүүтнэн өгхийг багшийн энэ мөрөөр нэгэн агшна төгсгмүү хэмээсний тул эрхэн билэгт дор билэг зохирсон нуус таринчлам шавийн хэмжээ хинбээр хэмжиж болохгүй. Уйлхай бодсод дүнс дагдун үгэд нөгөө жадамбын судартадаг насад дөлөгч бодсодоо хэлж юм л. Уйлхай бодсод дүн хонг гуйныхаа мах юган оргүй шулаад ясан хуглаа хуглуур хэрмийн дэрэгд одох тэр цагт олон эрдмийг төгсгсэн ам уу. Тийм л олон үгсийг нэмснээр болохгүй хэмээгээд та гаатан ба нар бүгд мөн таны жуу ажиша эцэг хөвгүүд хийгээд ахトゥ гурван тэргүүтний үндсэн болсон дээд шидтэн нүгүүдвэр ямагт ван өгсөн буй тул өрцсөр дагаж хойдсон суралцсан буй. Өөрлөгөө зохилдох шалтгаанаас өөрлөгөө зохилдох үр гарах нь дотоод зөв номдны ёсон бүлгөө. Шалтгаан вандор үл дурлан үр үүсгэл төгсгөл бяцлагал өрлөг үйлдэх нэгэн ёс дэлгэрч байна м. Энэ ямар л болов ван хийг ямар л болбоо ван хийгээ тарин дор үл биширэх өгөөс хүсэх орох сэтгэлийг үүсгээд гурван суртал зургаан баримт номын 10 явдал дор суралцваасуу улмаар бурхан болон буй мөр амар орох амар буй бас тарин дор шүтэж хай ширэг олныг хийх ч юм буй байна м. Тиймд бишрэн бөгөөтлөө ван өгнөм хэмээгч тэр өөрийн өглөгөөгэн харч болгч нэгэн бол бурхны шашин хэмээгч хойцэл үгүй эндүү үгүй ариун нэгэн болбос мөр болж одон буй бас идүүгэ бэлэг чанар төгссөн багш шав үгүй тул вам болох үгүй хэмээх өгөөс тэр сэтгэл үсхийн сав шим номос номсон бэлэг чанар төгсгөн үү бэлгүйнэм үсгсээр байхгүй юу. Шарвагийн овдны багшвэр бэлэг чанар төгсгөн үү бэрхүүгөөд магад гарахгүй сэтгэл төгсөн шавбэр бэрхвэнэм хуур бологчин бүгд бол болсоор байхгүй юу хэмээгд олон иш ухааны ий сүүл сүлийг залгалдуулан нүднийхэн гэгэнийг хэрвэлзүүлэн их тааламжгүй мэт байдалтай болов гинэ паглам тэгж одоо тарины номыг ихдээ тарины номын юу гэж юм шүү дээ. За тийм бөгөөс суртхууны түүмэл бүхнэ тарины нэгэн хэдэн үсгүүд байна м. Тэр нууцыг дуурсгсан болох уу үгүй юу хэмээсэнд дуурсан болохгүй. Аривн тарин хэмээх үе, аривс тарин хэмээх үе. Тийм боловч номлох цагт тариныг уншилгүй утгыг номлон буй хэмээвэ. Мөрийн зулын нууц бэлэг ухааны ван хэмээсэн тэр нууцыг дуурсгсан болох уу, үгүй юу хэмээсэнд жанжуул амдан гэл. Өрд сажава нар дуурсгсан болох хэмээж юм уу? Орчуулгын гэм үү? Бичээчийн эндүү юу? Тийм бос бөгөөс жуач хэмэгтэр тарины их бандада мөний тул тийм хэмээн зарлиг болох зохисгүй. Нууц
бэлэг оюун хэмээх нэрийн төдийг бэр ван эс ологсод сонсож болохгүй хэмээсэн буйд бол ариун явдалтан үл авах вангийн зүйл бүйвэлгүй хэмээхийн төдий нэгэн болвоос зохистой ажээ хэмээвэ. Самун хэрвэн гэдвэл заамт хүм байна. Тийм бөгөөс бидний гэвш бодоован урд сонсолд үгүй олон голыг номлож ам уу. Түүний эрх заасан гэм буюу үгүй юу хэмээсэнд өөрийн оюунаа сэжиг үл төрөн төргөөсвэр ядан бурхнаа айлтгсан ба адагтан зүуднээс дээш сэжиг дасарсан дор эрх заасан гэм үл болохын учир буй үлгөө. Тэд сонсол үгүйе номсон нь бусадтай муу зам болох болов зай. Лүнгийн цаг мөний тул аргагүй лүн сонсохгүй дор шамдваас их сайн хэмээвэ. Гэвч чатхаван шараватар төвдөд орчуулсан аль бүхий номыг ч эдлэгдэхгүй хэмээсэн байнам. Түүгээр лүн болох уу үгүй юу хэмээсэнд түүний үгсийн төдий лүн хэмээмүү. Бодит лүн болохгүй. Тийм боловч лүнгүйгээс дээр хэмээвэ. Тийм бөгөөс хөвгүүндэн шавтан гэж хөвгүүндэн багш нь түүнийг үзэх хэрэгтэй хэмээсэнд чи өөрөө тийм хийх дүн хэмээвэ. Түүгээр би үл болом төвдөд орчуулсан бүгд хийгээд бус бүтээлийн арга өвд цэргүүдэн бүгдийг эдлэгдэхгүй хэмээснээр айлтгах мө юу хэмээсэнд төвдөд орчуулсан бүгд хийгээд бас жүтгэр автсан ба тангараг буурч эс үндсэн бүтээлийн арга хийгээд өвдөс бүгдийг чи өөрөө эдл хэмээвэ. Тийм бол бас бурхаттууд амтан явх үедээ ангид ангид нугуудыг бүтээн анхааран авсан нь авагсдан нь бурхан болсон үрдтээр ангид ангид орших уу дах гагц номын бий болон орших уу хэмээсэнд бурхад нугууд цуурилгүй агаарт бийгүй окторгүй мэтийн тул эртний биеийн хойно дагахгүй. Бурхан нэгэн бус ангид усын тул нэгэн бээр бус ангид бээр бус нэгэн бээр мөн ангид бээр мөн хэмээх дөрвөн мөчөлгөө хэмээвэ. Тийм болвоос эртний гадам ба нар нь үхэгсдийн ясаар сац дэлдэг хийгээд хүүрийн гэр барих тэргүүднээ маш их нэгтлэн ажгүй эдүгэ эзэлмээр эзэлмхи их айл эдихээр үйлдэх тул үгүүнээ энэ нь үл болох хэмээхийн ялгал буюу үгүй юу хэмээсэнд үхэгсдийн яснаа тарин хийгээд хот мандлын зан үйлээр арилгалыг үйлдэн хэлэн зарилгалыг юм. Арилгал энэ гүмрэгшиг л юм гэж байна. Арилгалыг үйлдэн түүний хойноо нүдэж шавралугаа холиод адистлаж сац дэлдэн түүний хойно доктоол хийгээд нэр оруулахыг эндүрлгүй үйлдэж тийм доктоол хийгээд сац дор суург өрвөөс ачин их гэмин баг. Тийм бус дан ясыг нь хумх хийгээд сургнаа оруулж талих өдр буян ором болсон нэгэн төрлөктөн хэрэгтэй. Үүнээ номдол олон байна. Эдүгэ мангар тийм ялгалыг үл мэдэн аль олборын шунлаар эд олборын шунлаар эдүүлэн аль тушаасаар үйлдэн аль их шүтээний дотор оруулж тавьснаар тахлын сүм бүгд үхэрийн ором болоод төв дүхний үлцэн үгүй болж ам хэмээвэ. Энэс үзэхэд бол одоогийн чандралад тавиад байгаа нь бол үлцээгүй гэж хэлж шүү. Яагаад гэвэл эхлээд гүмргээр сайтар үеийн нарилга тэр талигачийн тэгээд тгсний дараагаар бол чандарлаж тэгээд түүнийг нь таринаар тэгж бүх хилэнцээ нарилгасан учраас тэгээд харин сая сац дэлдээд тэгээд суурга юм уу одоо ингэж хадгалж болно. А тэгээгүй зүгээр шууд аваачаад чандарлаад нэг савн тэгээл ингээл суурганд тавиач юм ингээл өрөөд байх юм бол үлцээгүй юм болно гэж хэлж байгаа. Одоогийн цагт бол их эд таварт эд олборч хунаад хаа хамаагүй ингээд өнөөсийг чандралаа тавиад байна. Энэ болохгүй гэж л тэр хоо үедээ фагулам шүүмжилж байгаа юм байна. Одоо монголч бас нэг тиймэрхүү юм болоод ах шиг харагдаж байна.
За үхэгсэдийн ерөөл талбах хийгээд хоногийн номыг уншихудаар ийм бодгол болох үл болох хэмээх нь ялгал буу юу үгүй юу хэмээсэнд. За энэ ч одоо ингэдэг чинь нөгөө нэг нас барахаар хүн нас барахаар ерөөлийн нарын хойдын ерөөлийг уншдаг. 49 оног 48 47 заримдаар 21 гэл. Тэр хоногийн ном гэдэг хэрэг лж. За хоногийн номыг уншихудаар ийм бодгол уншиж болно, ийм бодгол уншиж болохгүй гэх тийм ялгал байна уугүй юу хэмээсэнд хоногийн уншлага хийгээд 18 жинсрэг зан үйлийн чуулганы зүйл эд бүгдийг хийх үедэр ван олох хэрэгтэй. Дандарсыг сонсох хэрэгтэй. Тангараг сонгоорыг сахих хэрэгтэй. Шидийг гүйцэтгэх хэрэгтэй. Нэгэн бүлгөө гэдэг нь шидийг гэдэг нь тарин тогтоолын бүрэн уншиж одоо бүтээл нэм хийх хэрэгтэй. Эдүүгээ цагийн гадам банаар тэргүүлэн дан үйлийг үйлдэгчэн бүхнээ хар шиндүүрл их байна. Ямбарлан болов хэмээвэ? Ямбарл болов хэмээвэ? Юу л болж байгаа бол доо энэ ч гэдэг юм. Энэ зорхиу ерөөлийн сэтгэлийн үндсэн маш ариун тус сэтгэл төдийгөр төдий буугаас дээш нэгнээ шүтэж үйлдэн бүлгөө. Эдүүгээ аль тус уусаар завддагч энэ утаг гүн ерөөх мөний тулд нэгэн баг ач тус болох ажиамзээ. Эрхэн нь бод сэтгэл хэрэгтэй аж хэмээвэ. Ерөөл уншихт бол бод сэтгэл хэрэгтэй, бод сэтгэл үүс хэрэгтэй гэж юм уу тий. Энэ зорхиу сэтгэлийн зорхиу ерөөлийн сэтгэлийн үндсэн маш ариун дус сэтгэл төдий буугаас дээш нэгнээ шүтэж үйлдэн бүлгөө. Эдүүгээ аль тус уусаар завддагч энэ утаггүй ерөөх мөний тул нэгэн баг ач тус болох ажиамзээ. Эрхэм дээд нь бод сэтгэл хэрэгтэй хэмээвэ. Бас гэвш додлон баан нирваны дахлын орон үл болох ламдор нирваны дахил үйлдвэс мөн тэр ламын ламд хор гэмин их хэмээн бас бас зэрлэг болном хэмээгч тэр ямар вэ хэмээсэнд түүнээ бодит шид айлдах ёсоор дахил өргөх хийгээд буян хийх ёсоор дахил өргөх хоёроос шид айлдахын ёсоор нирваны дахил үйлдэх өдөр шалгадаг нэгэн багш төр үйлдэх хэрэгтэй. Буян хийхин ёсоор үйлдэх өдөр шалгадаг хэрэггүй. Эцэг эхтэнээр үйлдэж боломгүй. Түүний ач тус нь их хэмээвэ гэж. Буян хийхин санаагаар багштай тэр эцэг эхтэр тэр үйлдэхд бол маш их буян байдаг. Харин шид хүсэж багштан дахил өргөх бол тэр багш нь үнэхээр одоо эрдэм болсон дээ шалгадаг байсан бол болно. Тийм эрдэм төрөөгүй нэгэн байх юм бол шид хүсэж дахил өргөх болохгүй. Харин буян хийх санаагаар багштаач вэ? Эцэг эхтэйч вэ? Дахил өргөх үйлдэл буян нэг. Ач тус нь их гэнэ. Хэмээвэ. Садны илгээсэн бичгт. Энэ чинь нагарж байна гэгийн бичвэл. Садны илгээсэн бичгт. Ямар бурхны дүрсийг модоор хийсэн алимет боловчиг мэрэгд дахин буй хэмээсний алимет боловч хэмээсний ямар нэг номлож үе хэмээсэнд гэж юм байна. За бурхны хөрөг дүр одоо ямар модоор хийсэн эсвэл алимет боловч гэж хэлсэн тэр бурхны хөрөг дүрийг одоо шүтэж вэ гэж хэлсэн нагарж байна гэгэний тэмшлэг өгдөг тэрний алимет боловч гэдгийн цаана ямар юм хэлж байгаа юм бэ гэж энэ намхой бунлан паглумаас асууж. Тэгсэн тэр хэмээвэс шүтэнийг босгохыг шүтэнийг басхыг гэж байна. Тэр хэмээвэс шүтэнийг басхыг дэвчхөөгүй. Хийсэн эдэн мууг ялгамжилсан мөний тул урлал нь сайн ба муу боловчиг 18 хийсэн ба үгүй боловч мэрэгд аль хэмээвэс түүнийг дахих хэрэгтэй. Дашиндар мөнхөгүүдэ болцоогүй хэмээсэн буй хэмээвэ. Бурхны хөрөг дүрийг бол нэгэнтэ 18 юу хийсэн ямарч хийсэн хийгээгүй бурхны хөрөг дүрийг бол басж болохгүй. Түүнийг бол одоо өрөөж хөндлөх хэрэгтэй. Сайн уу урлал нь сайн уу ямарч байлаа гэсэн тэр бурхны хөрөг дүрэл байгаа бол үнийг басж болохгүй. А дашрамд мөнхөгөө тарин тэгж басах
гэм байдаг гэж юм бол. Хэмээсэн буй хэмээвэ. Тийм бөгөөс бас 18-эс хийсэн бурхан нугуудаа мөргөх хийгээ дагснаа үр үгүй хэмээн номлож юм уу? Тэр ямар вэ? Хэмээсэнд түүнийг маш доор доюунтнаа таалж номлосон ажгүй маг дутг бус хэмээвэ. А бас Амрамгийн орны 6 тэнгэр нар торхгүй бийт бөгөөтлөө үхэхтэй хөхтэн үхээр үгүй болох нь юу юм бэ хэмээсэн та. Дотхомын 6 орон одоо юу вэ зү? Хурмас тэнгэр 33, тэгээ тэрний дээр тэмцээ сагссан буюу ихэр тэнгэрийн орон, тэрний дээр гандан төгс зэрэг төгс байсгаланд, түүний дээр чинь шамбарл онж пүрлга шамбарл онж бус хуйлгааны ирэхэд бусдын хуйлгаанаар үйлдэгч гээд 6 тэнгэр орон баг. Тэр 6 тэнгэр орон бол бийтэй байдаг. Торхуй бийтэй, бийтэй байдаг мөртлөө тэр тэнгэрийн орных нь нас барахаараа бийгүү болчдаг. Ямар шарил үлддэг үг юм л дээ. Тэр юу юм бэ хэмээсэнд бид ийм маш сайн хүмүүний бий олсон боловч нэгэн их үчир өвчнөө баригдаж нэгэн жил болбоос өөр биеийн хувь төдийхөн ч үгүйе хатсан гүзээг галдар хийсэн мэт хумисар бодмоо. Түүнчлэн тэнгэр нар өөр өөрийн 7 хоногоор үхэн ёр болоосуу нэн их зовноод биеийн хумиж одсоор бодгүй боломгүй хэмээвэ гэж. Тэнгэр нар ч нөгөө үхээсээ 7 хоногийн өмнө ёр гараа зэцэг нь хатаад найз нөхдөн зүхтаагаад биенээс нөмхий хангалаад тэгээд эдлүүд нь барагдаад нөгөө эдээ авдаг мод нь хатаад ямар ямар болдог гэлээд тэгэнгүй санаа зовоод дараа хойд төрлөө санаад энтергээд ингэдэг нь бол тэрэндээ санаа зовсоор байгаад 7 хоног дотор бие нь бүр атэж орчихогод тэгээд өөхөх үед бие нь байхгүй болчихдээ. Тэр нь бол жишээ нь үзээг ингээд татсан үзээ галт хийхэд захаасаа ингээд умарсаар умарсаар хомисаагаа тэгээд эцтэй байхгүй болчихдаг шиг 7 хоног дотор тэнгэрүүд өөрснөө санаа зовсонтой болоод бие нь алга болчихдаг гэж юм байна л да. Юу энэ орчлондор орох юу гэнэ? Юу энэ орчлондор орох гэнэ? За юу гэж юм л да. Оргүй хөвж болох уу? Оргүй гөвж болох уу? Үгүй юу хэмээсэнд ерөн орчлонд орох гарахыг гэж юм шүү дээ. Орох хаахыг, орох гарахыг оргүй гөвж болох уу? Үгүй юу хэмээсэнд тэргүүшгүйгээс нааш зарим номчин болох хэмээн, зарим нь номчин болохгүй хэмээн өгүүлвэсвэр дуусахгүй. Хоёр бүрний иш бэ. Үнэндээ хөвж болохгүй, гөвж болохгүй хэмээвэ. Тийм бөгөөс хамаг амтнаа түүнчлэн эргэсний зүрх үе хэмээж юм уу? Тэр би болвол эцэстэн бүгд бурхан болохугаас бус үгүй. Бас сая шин амтан болох нь үгүй аж. Орчлондох эдгээр амтныг бурхан бодсод ба нар нэжгээд нэжгээд агшнаа бүрд цаглашгүй олон гитлэн ажгүй. Ийм агшнаа бурхан гүл болох хэмээх агшин бээр үгүйн тул эцэстэн бурхан болж дуусхугаас бус үгүй ээ хэмээсэнд амаг амтны сэтгэл дотор бурхны хөрөнгө байдаг гэж хэлдэг. Тэгээд тэр буй болбос эцэстээ бүгд бурхан болохоос бус үгүй, бүгд бурхан болно. Бас шинээр сая шин амтан болсон гэж байхгүй, бүгд тэргүүшгүйгээс орчлон төрсөөр явсан учраас шинээр гэнэт хүн амтан үүсэл гардаг юм гэж байхгүй, бүгд одоо хамгийн анхны үсгээрээр явж. Аа тэгээд бурхад бодсод банаар бол нэгжгээд агшнаар нэгжгээд амтныг бол цагшгүй олноор нь гэтлэгж байж байгаа. Иймээс ийм агшинд бурхан болдог байна. Ийм агшинд бурхан болдгүй гэх юм байхгүй. Одоо ч гэсэн ингээд агшинаар бурхтууд энэ эгэл амтдаас зөндөө олнууд ингээд бурхтын зэрэгт хүрч байгаа гинэ. Тийм учраас эцсийн бид бүгдээрээ бурхан болж дуусх нь бол тодорхой гэж хэлж байна. Эцсийн бурхан болж дуусхгүйгаас бус үгүй ээ хэмээсэнд гэж энэ асууж гомуу хариулж. Амтнаа хэмжээ бэ болбос
чиний хэцүү. Нэгдгээр дүр бурхан бэр нэгдгээр бүрийг амтны тусыг үйлдэхөөс бос үгүй хөвгөлтлөө барагдахгүй энэ үү амтн хэмжээгүй олны тул бол окторгуйн хязгаарын окторгуйн язгуурын мөн чанар тэрээр эцэс хязгаар үгүй амтны мөн чанар аль бөгөөс тэрвэ эцэс хязгаар үгүй хэмээсэн энэ түүнийг магдлагч бошиг бүлгөө эрт гамбаш шүү хэмээх нэгэн хурц ухаант мэрэгэн болсон ажгүй тэр орчлонгийн хөвөө гэж юм орчлонгийн хөвөө хэвийг орчлонгийн ханыг гэж юм орчлонгийн ханыг гөвж болохгүй хэмээсэнд заримуд нь гөвж болох хэмээхд бол тэр хурц ухаант ану гараан аллан сунгаад ээ миний хойд зүгийн окторгуй хийгээд өмнө зүгийн окторгуй хоёрын аль нь агүй их байна м химээсэнд тэнд агсан бүгдээр адилаа мө химээвэ бас тун адилуу химээсэнд ав адил химээвэ тэр бас өмнө зүг дахин 5-6 алхам харайлан одоод ээ эдүүгээ миний өмнө зүг хийгээд хойд зүг хоёрын аль нь агүй их байна м химээсэнд өгүүлэх юм эс оллоо химээм үү тэр нү өрд тун адил хэмээсэн бүхийн тул эдгөө түүнээс 5-6 алхам урагшаа тавьсан түүгээр хойд зүгийн окторгуй их болох хэрэгтэй бөгөөд өмнө зүгийн окторгуй бага болох хэрэгтэй тул хариугаар ядарч эс олсон ажгүй түүний энэ ухаан дор хамаг мэрэгд баясч юм уу бас баа бүрний энэ 30,000 ертөнцийн орныг цагаан гичээр дүүргэн нэгэн хүчит хүмүүн хормойлж аваад 30,000 ертөнцийн нэгдгээд өдрөөр нэгдгээд алхан явж тэр цагаан гичиг нэгдгээд талив басвэр гичгэд цагаан гичиг юнгэр гэдэг маш жижиг удаа хэлж нэгдгээд талив басвэр тэр гич дуусах цагт ганц дорн зүгийн 30,000 ертөнцийн орон баг болж одон буй түүнээс чанагшид сэтгэшгүй түүгээр бус зүгийг үлж мэддэгвэ бас юр түнжлэн иргсэн бурхны үйлийн үргэлжлэлдор дасалтхан тун үгүй. Орчлонгийн гоо гэж байна. Түрүүнээс олж уншиж чадахгүйсэн гоо гэсэн үг юм шүү. Орчлонгийн гоог гөвх холбоос тэр үйлийн үргэлжлэл дасалтан одох ажаан зэ. Тийм атла үл дасалтхын тул нэлэнхүйе орчлонгийн амтнаа эцэс хязгаар үгүй болоо хэмээвэ. Шинтитэва багшийн бодит лам багшийг шавн химбэ хэмээсэнд түүний эгэл багш үгүй болгоо. Манчир зүүдэнд нь номыг номолсон дор түүний амтшин залбирснаар бодит биеэрэн өөд болон ирж номыг номолсны тул бодит лам нь манчир буй. Түүний хонь бясалгалыг бясалгасаар суртхууны төмөлийг ялгуусны зарилга дор шүтэж туурьсан буй түүний тайлбар дор зариа авдраг зогсол үгүй нэгэн цагтор номлон төгснөр зарим нь 700 шүлэг зарим нь 10,000 шүлэг зарим нь 10,040 шүлэг болсон болгон тогтоож дэлрэнгүй дунд гурван аймаг болсноо хэмэвэ Шинтитэва гэгэний багш нь хэмбэсэн бэ шавн хэмбэсэн бэ гэсэн чинь багш нь манчур урхан байсан гинэ ягаад гэвэл манчур урхан зүүдэнд нь ихтэй ном номлсон тэгээд түүнтэй хамтшаад шинтүүгийн залурсаар байсан чинь манчур урхан боддоор ирж үзэгдээд тэгээд ном номлсон тул бодит багш нь бол манчургүй а түүний хонь бясалгалыг бясалгасаар суртхууны төмөл үйл авдаг болохоор зэрэг бурхан багшийн зарилга ганжуурын дотор ном нь шүтэж төрөсөн харин тэрний тайлбар нь зариа авдраа юм бэ тэр бурхан багшийн зарилгыг шүтсэн суртхууны лавдуу гэдэг номын тайлбар нь бол бодзи авдраа юм бэ бодзод явдал өрхөн а тэрийг зогсолгүй шууд нэг дор айлцсан юм байна шинтэй багийн тийм учраас сонсч байсан уус шүүж хийжлээд зарим нь бол 700 шүлэг буюу 700 бадг хийжэлж авчиадсан зарим нь бол 10,000 бадг хийжэлж авчиадсан зарим нь бол 10,040 бадг болгод тогтоож авчиадсан тэгээд дэлгэрэнгүй дунд 3 аймаг болсон бодзод явдал аль нь ариун буй хэмээн айлтгсанд 10,000 шүлэгт нь ариун хэмээжээ
Зарим нь одоо 800 шүлэг буюу 800 бадаг тогтоосон. Зарим нь болохоор зэрэг зарим нь 700 бадаг тогтоосон. Зарим нь болохоор 1000 бадаг тогтоосон. Зарим нь 1040 бадаг тогтоосон. Аль нь яг зөв юм бэ гэж энэ намхой бомлон Пагуламаас асуухад тэр 1000 шүлэг буюу 1000 бадагт нь ариун буюу зөв гэж хэлжээ. Хэмээж хөө. Суртахууны түүхэнд хэмээх юуныг өгүүлмүү хэмээн айлтгаснаа миний төгдмийн байшндар ихмэл цааснаа бичиж үе хэмээж хөө. Тэдний нэр ийм хэмээсэн үгүй ажиг удавчлаас энэ хоёр ном бодит манчрийн зарлиг дугаа ялгалгүй бөгөөд шинжтэй бадар ялангуяа үлэмж бод сэтгэл төгснөрөө амтнаа их тустай. Их дэлгэрсэн учир нь тийм буй. Бас манай чурчтанч маш их тоодох бүлгөө хэмээвэ гинэ. Бодитын явдалд орох уу бол манчур ухан өөрөө айлтсан учраас тэгээд мөн шантитгаа гэвэн бол үлэмж онцгой бод сэтгэл олсон учраас амтнаа их тустай байдаг. Бодзрэ абдраавал тийм учраас их дэлгэрсэн. Манай цорж буюу цорж сажиндд гунгай жанцсан ч гэсэн их бодзотын явдалд орох шаштай их тоодох байсан бүлгөө юм тагламгүй байл. Нуус тарны 3 аймаг савын Алина Багтаанам хэмээсэнд сэтгэлийг ном утгахын туйл нуус тарын мөний тул Юнан аймаг дотор Багтхун хэмээх нэгэн зүйлгээд илт онхой үдсийн дандраа бүхнээ дотоод илтийн аймаг хийгээд нэрийцсэн ба бас энэ судрын аймгийн сүр жавхлангаар энэ судрын аймгийг сонсон үйлдвэс хэмээсэн дэргүүтэн судрын аймаг хэмээ нэрийцсэн ч олон байна. Юр тарины хүлэг хэмээгч энэ их юм тул 3 аймгийн савын хэн хэнийг бол хайтай байна. Манай цорчтон судрын аймаг дотор нийлүүлэн бүлгөө хэмээвэ. Намхой гомлам асууж нууц тарныг одоо бурхан багшийн хамаг номын 3 аймаг сав гэж ярьдیں۔ Бина аймаг юм уу? Судрын аймаг юм уу? Хавдарми аймаг юм уу? Айланд нь багтаах юм бэ гэсэн чинь сэтгэлийг номохтохын хамгийн туйл нь бол нууц тарын мөн учраас Вина аймаг дотор багтна хэмээх нэгэн зүйл байдаг. Мөн илт онхой өвдсийн дандар бүхнээ дотоод илтийн аймаг хийгээд нэрийцсэн ба бас энэ судрын аймагын сүр жавхлангаар энэ судрын аймагийг сонсон үйлдвэс хэмээсэн тэргүүтэн судрын аймаг хэмээ нэрийцсэн ч олон байна. Тэгэхээр ер нь тарины хөлөг гэдэг бол өөр агуу их уужим том юм учраас 3 аймаг сам дотор аль алинд нь багт гайтай байна. Манай цорж лам буюу гун сажинд гунгай жанцсан ламтан болвол судрын аймаг дотор нь багтаадаг байсан гэж хэлж байгаа. Шинэ хуучин тарины ялгал юу вэ хэмээсэнд. Тэр өрд хойд орчуулгын ялгал бүлгөө хэмээвэ. Тэр чи юу гэсэн үү? Урд орчуулсан гэдэг нь хэзээ үед? Нөгөө юу шттэ? Ландрам хаан нас өмнө орчуулсан. Урд орчуулдаг. Урд тарин, хуучин тарин. Түүнээс хойш одоо Жовачагийн юм уу тэр үе шашин эргэж сэргэснээс хойш орчуулгын шин тарин гэж хэлэгдэнэ гэж. Тэр өрд хойд орчуулгын ялгал бүлгөө хэмээвэ. Энэ 6 үсгийг маний 6 үсэг. Энэ 6 үсгийг төвдийн хэлний орчуулбаас юун хэмээх болмоо хэмээсэнд. Уммайны бадмахм гэдэг одоо санскрит хэлний тариныг төвдийн хэлний орчуулахад юу болох юм бэ хэмээсэнд. Намхой бом Пагуламаас омно би лакшин майний арга байтмен билэгүн хуман сэтгэл мөний тул би арга билэг сэтгэл хэмээх болон буй хэмээвэ. Бурхан нирван болж хэдэн жил олов хэмээсэнд цуусан дэвсгэрийн доор аху зурхайн нэгэн шашин агсан түүнийн аваад тэргүүнийн бүхийг мутраараа олонтой зуран үзээд 3400 жил болж юм уу хэмээвэ. Манай монголчууд нэг дурсан Пагулам Додоо Жанцан гэж хэрэг үйдгэн юу өндөр зан уудрын үзээд байгаа. Тэрэн дээр Пагуламыг сашин барьснаас зурсан байдгийн зурхайн сашин гэж одоо зурхайн самбар. Тэрэн шиг л энэ юм хэлж байгаа юм л да. Бурхан
Нерван болоод хэдэн жил болсон бэ гэж Намхой болом Паглаамаас асуусан чинь шууд Дэвсгэрэн доор байсан Сашинга зурхайнхаа савшин аваад шууд тэрэн дээрээ тэр чинь үнсэн самбар авааш тэрэн дээрээ шууд ясны үнсэр хийдэг. Тэгээд тэрэн дээрээ шууд тооцоо бодоод тэгээд олонтаа зуран зурж үзээд гэдэг чинь одоо тооцоо бодож үзээд 3400 жил болж юм хэмэвэ. Би ч одоо 2500 жил өнгөрөөж явж байгаа гэж үздэг болов. Аюу боловч Паглаамгаа бол тэр үед 3400 жил болж байна гэж хэлсэн. Энэ Жоо Шакумуны бурхан төвдийн орноо үрд үрд хэдий жил болов? Эдүүгээ хэдий жил орших гэж нөгөө бурхан багшийн хөргийг хэлж байгаа хэрэг нөгөө 100-100-ын шүтээ нэг тэрнээс бодит бурхан багшийг хэлдэггүй. Ластогоо 100 Шакумуны бурхан төвдийн орноо үрд хэдэн жил болов? Эдүүгээ хэдий жил байх вэ? Ажирах цагт хаана ажирах вэ? Ажирах ёс нь ямар вэ хэмээсэнд ажирахдаа лусын орно ажирна. Ажирахын ёс нь усаар ажирмо. Жилийн тоог ичнээ өгүүлье хэмэвэ. Одоо төвдийн орон доогаа тэр 100-100-ын шүтэн бурхан ирээдүйд бол лусын орон руу явах юм байна. Лусын орон дочх юм байна. Лусын орон дочхын тулд бол усаар автах юм байна. Тэгэхээр лас орчмын газрууд бол ирээдүйд усаар эзлэгдэх юм байна л да. За жилийн доо хэдэн жилийн дараа тийм байд болох юм бэ гэдэг нь ичнээ өгүүлье гэдэг нь дараа тусгаар ярья гэж Паглаамгаа хэлсэн. Өгүүлье хэмээвэ. Энэ үед би гэж Намхой Паглаам өөрөө хэлж. Энэ үед би гадна гарч цөвийг огоороод ирвэс гэдэг нь би засаад ирэхийг цөвийг огоороод ирвэс чиний би бүгтийж вэ. Өвчний гэмүү нэгэн орно өн суусны гэмүү хэмээсэнд би Намхой Паглаам гараад би засч одороод ирсэн чинь Паглаам хэлсэн. Чиг бүгтийж явж байна. Өвчнөөс болж ингэж бүгтийгэд байна уу? Эсвэл нэг дор их удаан суугаад ингэж бүгтийж байгаад байгаа юм уу гэж асууж байна. Хэмээсэнд би надад өвчин үгүй бөлгөө. Цам дор буюу хөл хорж бясалгалд үн суусны сууснаар тэнхээ минь үгүй бөгөөд нүүр минь хэрби бүрэг болж юм уу? Хэмээн айлтгсанд миний санаана чамайг хар бараан царайтай санчгийн усан буурал орсон тийм нэгэн би нэгэн буйзаа хэмээн санаж үлгөө. Үзвэс чиний үснэр хийгээд царай хоёулаа цагаан ажгүй. Чиний санаа луга миний үдсэн хоёр адилгүй юм уу? Үзгөөдөр үзгэлэн бөгөөд сүр жавхлан чинь их байна уу хэмээгээд бас чи бусдад Овидена багш болов уу гэж сахил өхийн багш болж байсан уу гэж асууж байна. Чи бусдад Овидена багш болов уу үгүй юу хэмээсэнд намайг Овидена бол гэгчэд байна уу? Би мана урд лам нарын зандар болдгүй тул эс боллоо. Тэдгээр дээд гадам ба нар Овидена багш болдгүй учраас учрыг би мэдсэнгүй. Та ил үл болон гөлгөө хэмээсэнд түүний ийм лам уу хэмээн нэгэн хэдэн учрыг зарилэг олбой. Бас цамын үедээ ямар буйн дүүсийг аман авч үйлдэв хэмээсэнд цам буюу бясалгалын үедээ ямар буйн дүүсийг авч үйлдэв хэмээсэнд би өглөө эрт босоод сас итгэлийг явуулан сэтгэл үүсэхгүй гэр ихэлдэг. Номын явдлын үе зэргийг солиг үе барилдаг бодит сүл гурвнаар эзлүүлж нэгэн өдөр шөн хоёр хийх үйл минь биеийн нүглийг арилгахын тулд эргэл мөргөл хоёрыг нэжгээ 100 хилний гэмийг дэвчхийн тулд зогцандны бүтээлийг эрхэмлэн гэдэг нь дүншгийг зогцандны бүтээлийг эрхэмлэн амгаа вишагийн урт тогтоол уу нөгөө гамгааны юм бэл мэдтгөө урхны амгаа вишагийн урт тогтоолыг 14 цогт муу заяаныг арилгахч уу одоо гүмргийн цогт муу заяаныг арилгахч ээгээд маш ариун зүрхийг 20 нэжгээд хурангүй шүлгийг таваад ил онл хийгээд нам сангад буюу жамбал санжид оточ уу манлыг таваад илүүхэн түүнчлэн ирсний зүрхэн хийгээд номын сахиулсан ядам дөрөн бурхны зүрхийг 100-аас дээш
зүрх гэдэг нь гол зүрхэн дээр нэг лж. Гурван аймаг итгэлийг аль чадхуйгаар сэтгэлийн түйтгэрийг арилгахын тулд эдгэрийг саналаар эзлүүлэн шунлагүй залийн явдлаар мөрийн зэргийг шунлаар шунлагүй эд хүчний явдлаар гэж юм болов. Явдлаар мөрийн зэргийг тасралгүй нижгээд хувь бас судар дандар шаштрийг үзгүй хийгээд гинтийн ба үргэлжийн балин дэргүүтэн бэлгээр биеийн сэтгэлийн ерөнхий түйтгэрийг арилган долоон гишүүн тэргүүтэн багсаг нугууда тоогүй 100 үсгээр гэдэг нь ийгч базарсад 100 үсгээр бүгдийн илүү дутуу болсныг гүйцээн тэдгээрээр өдөр шөн цар жилийг өнгөрүүлэн үхвэдэн байсах энэ химээ үсв миний ам авсан буйнт үйлөлгөө хэмээн айлтгасанд өө манчрийн адисаар энэ наснаа хэрэг тулгсан ажгүй түүнээ цөм бич хэмээгээд бас Тангри Тамбагийн лочин цэгжидма оюуна судлах 8 шүлэгт гэдэг. Тангри Тамбагийн лочин цэгжидма хэмээх нэгэн буй хэмээх тэр ямар нэгэн буй хэмээсэнд би тэр цэгжидмаг уншиж барснаар энэ бас нэгэн сайхан юм ажгүй би ч хэмээн зарилэг бол бай. Одоо үед алдарчаад дууштай юм л. Очин цэгжилмаа уу. Майнд тренинг гэдэг юм чи одоо ялангуяа өрнийхэн бол маш их судалдаг юм билээ нэг. Далдаа өгч гэсэн маш их айлддаг нэг. Оюун судлахын 6 8 шүлэгтгээд тэрийг энэ пагуламгаа бол тэр үед бол нэг алдаршааг одоо ингээд гэлэг гараагүйсэн шүү дээ чим. Богдонхын гэгэн төрж ирээгүйсэн бүр эртний үе. Тэгээд Гаатамбийн шашны одоо төгсгөл хэсэг төгсгөл үе одоо үргэлжлэл Сажава ёсны эд одоо мандалт ийм үе хоёр дээр энэ хоёр лам ярьцгаа. Тэгээд энэ Лангри Тамба гэвч Лангри Тамбагийн тэр Ложин Цэгжидма гэдэг нэг юм байна гэж би сонслоо. Тэр ямар вэ гэж асуухт нь энэ Намхой Бөм лам шууд тэрийг уншсан юм байна. Өөрийнх нь одоо яг Гаатамби ёсны гол ном л учраас. Тэгээ уншиж ингээд сонсгосон чинь Пагулам бол энэ бас нэгэн сайхан юм ажгүй бич хэмээн зарилэг бол бай. Бичиж одоо өгөөч гэсэн юм бол бас та Гаатамба нарын мөрийн зэрэг хэмээх тэр ямар нэгэн буй түүнийг аль голдор шүтэд зохиосон бэ хэмээн зарилэг болсон. Одоо бодмөрийн зэргийг хэлж байна. Бид Гаатамба нарын мөрийн зэрэг үүгээр чөлөө учрал олох үрх үхэх мөнх ус үйл ачуур орчлонгийн гэмэрүү Асрах нэг үсгүй хоёр зүйл би үгүй номын би үйлүгээ сэлтийг үзүүлж өлгөө Гаатамбийн усны энэ бясгалыг хэн хинээр хөтлөгсөн тэр нь язгуурын багш өлгөө үүний үзлийг нотлох нь юу гэнэ үүний үндсийг нотлох нь юмдээ чүн хоёрыг харъя. Одоо тэгэхээр чи дамрын хөтлж байгаа багш бол ядхуурын багш болно гэж байна шүү. Одоо зэрэгт. Одоо жоддоор мөч өгч дамрын хөтлөхөд бидний ядхуурын багш болж байна. Яг бол дамрмаар л ядхуурын багшаа тогтоод юм гэж одоо үзнэ гэж энэ намхой бөмлам тагул намгод айлтгаж байгаа юм байна. За 32 юм дээр ч юм гэнэ төвдөр ума дэнчүн гэх утга нь дунд хөрсийн үнэн дор орох хэмээх гинэ төв үзлийн үнэн дор орох гэж. За ингэж хэлдэг 32 дээр явж байгаа тийм. 32. Бид Гаатамбийн Гаатамба нарын мөрийн зэргийн үгээр чөлөө уучрал олох бих
үхэх мөнхөс үйл үр үйл ачуур орчлонгийн гэмэрүү асархгүй нэг үсгүй хоёр зүйл би үгүй номын би үйл үгээ сэлтийг үзүүлж бүлгөө гадам би ёсны энэ бяцлаглыг хэн хэнээр хөтлөөсөн тэр тэрнүү язгуурын багш бүлгөө үүний үзлийг нотлох нь ума дичүн дэнчүн бяцлаглыг нотлох нь юмийн өвдөс буюу бэлгүүр мэд төг үзлийн өвдөс явдлыг нотлох нь мөрийн зул буюу жуачгийн нэгсэн бодмөрийн зул тийм гурван судар хэмээ өсв энэ мөрийн зэргийн дүшгэн бүлгөө хэмээн айлтгсанд өө чиний энэ сайхан байна м би эринчин сингэс эринчин самбуугаас энэ мөрийн зэргийн голыг алиндор шүтсэн бүү хэмээсэнд тэр гол бүгдээс татсан бүлгөө хэмээснээс ус юм өгөөсөнгүй бас жилбүүгээс тийм хэмээн асуусанд гурван төрлөختнөө шүтсэн бүлгөө хэмээхээс ус юм өгөөсөнгүй хэмээн тийм олон зүйлийг зарилэг болвэ бас би багшгийн өвөг хон дусын ирэхэд гэж хон луи хон гэж өмгтэй хон лусын ирэхэд хэмээгч тэр аль цагийн үед болсон бэ уу гарсан бэ аль хаан луга цаг сацуу бэ хэмээсэнд тэр тесрэн дэзэн хааны үед 9 лоцва аксны нэгэн их бэлэгт лоцван уу бүлгөө тэр хаан хэмээ үсүү манчрын хувилгаан бүлгөө түүн лүгэ цаг сацуу бэ хэмээн зарилэг болвэ за тесрэн дэзэн үе чинь 9 хэлмэрч үс юм байна 9 хэлмэрчийн дотор тэр хон луи бамбу гэдэг нэг хэлмэрч байсан байна. Тэр хэлмэрчүүд эдний Пагулам дээд үеийн алдартай хүн юм байна. Түүний хойд бас ламын гэгэнээс урагш хэдэн үе болсон бэ хэмээсэнд 15-6 үе болсон байна м хэмээвэ. Тийм бөгөөс сажа бандитаа цорчтон нэрвэн болох үед эндхийн дорн зүг мон хэмээх орноо нарны хүчин ариутгагч нэрт хааны хөвгүүн болон төрмөө хэмээсэн тэр бичиг мөнхөө цоржийн зарилэг ажам уу хэмээсэн дэг. Сайчуднууд гонгой чанцн дамтан таалд өгсөд эндхийн зүүн зүгийн мон хэмээх оронд нарны хүчин ариутгагч гэдэг нэртэй тийм хааны хөвгүүн болон төрнө гэсэн тэр бичиг мөнхөө цоржийн өөрийнх нь зарилгүй үгүй юу хэмээсэнд түүнийг надр өр зарилэг болсонгүй бизи хэмээх нэгэн эмч агсан түүний зарилэг болсон ажгүй хойн би айлтгсанд тийм болмоо хэмээн зарилэг болж бүлгөө завсраа нэгэн хэдэн жил бус төрлөөр саатсан байнам намайг мэндэлж гарсан хойн хэдэн жил болсон нь тийм бүлгөө хэмээвэ тийм болвоос багш танаас номыг олон сонссон бүгд үг утгыг ажиглан шинжилж болсон багшийн гэгэний сайн эрдэмдөр шүтэж болов уу за багшийг өнөд дагагсад бүгд огот асуухгүй хийгээд явдал мөрийн үүднээс эрдмийг чинь онож мэдмүүз буй за би номыг олон сонссон бэр үгүй бас өн удаан дагахын хувьд үгийн тул ламын гэгэн сайн эрдэмүүдэн зарилэг болж өршөөхийг айлтгамуу хэмээсэнд надар сайн эрдэм юу билээ хэмээж мөшөөмсөглөн айлдаад миний сайн эрдэм хэмээс би урд төрөлдөн өглөг өгсөн бололтой хав хамаа одоо сууваас вэр эд тавар хотолд өгсөж ирнэм шагшаавал сагсан бололтой хүмүүний биеийг олж байнам хүлцүнгүй бясалгсан бололтой өнг дүрсмэн гайгүй байнам бус бас буйны зүйлийн буй мэт бололтой хэмээг тэргүүтнэр номын хаан Пагулам өөрийн гайхамшигт намтран олон зарилэг болбоо. Бас Юрус хөлөгний гүн хийгээд агуу их олон номын ёсныг дэлгэрэнгүй номлохгүй ба утхыг хурааж номлохгүй тэргүүтэн альнавер ямаг түүнийг судалсан мэтийн ёсоор өн удаан номлон ялангуяа аймаг савын номыг номлож хайрласнаа даруй биендээ боддой зоогсон ном дээлэн тайлж надар хайрлаад энэ хэмээвэс гүрү ёго ламын бяцлаглыг бүтүүлэгч бүлгөө хэмээжээ. Хэмээжүү
энэрэн зарилэг усан дэргүүтнийг чин санах тутам энэ биеийн саран чар усан минь хөдлөнөм. Ингэж одоо намхой гундам махчи гэж байгаа юм байна. Дээлээ тайлж өгсөн байна. Энэ бол багшийн бясалгалын бүтээдэг жидтэй үдцтэй дээлээ тайлж өгснийн санахаар гэж одоо шүлэглээ. Энэрэн зарилэг усан дэргүүтнийг чин санах тутам энэ биеийн шар усан минь хөдлөнөм. Инхрийлэн хайрсан ном дээлийг чинь үзэх тутам эрвэлцгүй нүднээс минь нулимсан цуурнам. Авралчны гэгээнийг үзэн сонссон шав болсон бүгд аливаа энэ хойдын хамаг төрөл дутман асар хэрэгт болгосон бүхийн тул ач өрнөө их болмоо баясдгаа. Огчны сэтгэл лүгэ харш болсон омтгоо би тэргүүтний гэмүүд үгд огоот галгүй утаа мэт октургын төвдөр амьрлах болтгой. Чиний эрдмийн далаагаас чигт шүрийн төдий авсан буйнаар чухал бие хийгээд зургаан зүйл хамаг амтан чиний өлмийн дэрэгд төрөх болтгой. Ачит чиний дэрэгд төрөм баясаад альва намтрыг чинь төгсөж өрөөм аврал итгэлгүй гурван орондох амтан бүгдийг итгэх болтгой. Эмэх энэ нэгэн хэдэн хэсэг усаг асуулгын хариу зарилэг болсныг Тачаавыгийн аяг дахимлаг гаадан ба намхай бум хэмээх Шакьягийн бурхан багшийн Шакьягийн аяг дахимлаг гаадан ба намхай бум хэмээх 61 насан хүрсэн нэгэн бээр номын хаан Пагулам хонин жилтэ 33 насан хүрсэн нэгэн Сачаавыгийн зурхан ёсны гал туулай жилийн гэлтэг сар буюу өвлийн тэргүүн дунд сар баха гэлтэг сарын шинийн 15-ны үдэш дам эдэм хэмээх орно өөд болж ирсний мангаар 16-ны шөнөөс бараалан 7 шөн асуулсан эдгээр хийгээд бас ус сэтгэл үүсэхгүй ба багшийн йог тэргүүлэн бүтээлийн аргалуугаа сэлт цаглашгүй болон номын нэрсийг дээр өгүүлсэн бүгдийг сойрхон 26-ны шөн бүгд адил бүхэд адил тархан битүүний шөн чатгаадар хурж ирээд мэрэгшир сарын шиний нэгнээ мэдсний хэрээр санаагаан сэлбэрүүл хийгээд бус бас хутагт Норсонгийн намтардар Манодрагийн тууж гэж багшиг шүтгэсний одоо алдартай хутагт Норсонгийн намтардар адил буйны саднаан сэтгүйгээс эс ангижирвасу хамаг хэрэг үтүү хэмээлсэн хийгээд багшаага бислэхээс л ангижрахгүй байвал бүх хэрэг үтэн гэж хэмээсэн хийгээд хутагт уйлгүй байсад ба гэдэг дагдун уу насад уйлгч байсад ба жадам судрын 29 дэх үйлгч хутагт уйлгүй байсад ба вэр хутагт дарма утгаати гэдэг нь одоо чомпик гэж лам дарма утгаати луга уучраад билгүүний чанд хязгаараа хүргэсний гэхизээ сонсном зэ хэмээхээс бус юуныг вэр сэтгснэр мөрөвд үндсэнд нь төрсөн хийгээд бас Одоовгийн өвдөсдөр хамаг өвдсийг хураахын эхнүү буйны багсадныг үл огоорох энэ буй түүнээс сүсэг хийгээд бод сэтгэл тэргүүтэн бүгд гарах хамаг эрдмийн сам буй хэмэг тэргүүтнийг номолсон хийгээд довчил бас ертөнцөөс нөхчихсэн хамаг эрдэн бүгд буйны багсадныг шүтэж төрх учир шалтгаан саглашгүй бив хэмээн сонсч өчүүхэн мэдээд нэгэн хэднийг битсэн үүнийг савлуга эс төгсгсөд үзэх бүү болдгоо нуум бөгөөдлөө олж үзээд муушах болосоо түүний нүгэл надр боловсруулахгүй хэдва хамга нэгнээ ариун сүсэг төрх болосоо түүний буйныг мөнхөө тэр олох болтгой хэмээсэн нь үүний зарилгын тамаг болоо гэж сайн одоо олон сайхан зүйлсийг ингээд үзэхэд буян төгсөөгөө сав биш уруу сарт бол үзэхгүй байхгүй. Үзээд олж үзсэн нь энэ саяын одоо нэмийг олж үзээд буруу альчаа сэтгэл төржөөл түүний нүгэл нь бол над боловсруулахгүй. Үзээд сэтгэл нь ариун сайхан болж байх юм бол түүний буйныг мөнхөө тэр олох болтгой. Хэмээсэн энэ нь үүний зарилгын тамаг болоо. Энэ сайхан багшиг шүтгэсний тухайлах.
Аяа би хэмээс бус буйны саднаас асар үлэм чамд итдэг юм уу? Агүй ахуй өчр юуний тул хэмээс үү? Авралчи гимгүү өгөөд эрдэм төгсчээ. Эрдэм төгсөн ёсөгч нь өгүүлвэс үү? Эгэл амьтны жихэн дор багтахгүй нь эмээ хүчр тиймийн тул амнаан хөмбэд ичнээ залур бас дээр бололтой. Хэмээсэн эдгээр нь номын богд гаадан ба намхай бүмийн зохиосон номын хаан Пагуламын хоёр аймаг намтардар үгүйсэнийг өрн төгсөөр үзүүлвэ. За тэгээ манай Хувлын хаан бол ийм дамтаа үтерсэн гайхамшиг болж бол гэсэн юм болчих тээ. За 13 дугаар бүлэг. Дээд эзэнд бараалахаар хаан ордон буцсан хэмээх нь. Энэ Агуламчин төвдийн орноос Хувлын хааны дуудлагаар явж явах замдаа намхой бүмлэмтэ 7 хоногийн хугацаанд ном хэл номын яриа хөөрэ болдод ингэж явж байгаа тухай гэж байгаа тийм. За 13 дугаар үлгээ. Дээд эзэнд бараалахаар хаан ордноо бутсан хэмээх нэ. Түүмэд богд төгс цогт Пагуламын гэгэнийг залхаар илгээсэн их хааны элчнүү шамдан айлтгаснаа дулдидэж дорон зүгийн цаглашгүй амтны нугуудыг нэгүүлсэн айдаад жич бас Монгол орноо өөд болохын зам дээр нэг гэж үг тайлбарсан. Монгол орноо гэдэг нь Монгол орноо өөд болох гэдэг нь энэ туужидөр тэмдэглэснээс үзвэл энэ нь төвдийн 5 дугаар ариужингийн эм гал тул ажил Монголын улаагч тул ажил он тооллын 1267 он болмо. Даруй өмнө 10 дугаар бүлэгт өгүүлсэн түүний хон 33 насны хаан цагт гал тул ажил их хаан чар бичигт илжилгээж ихэд шамдан заснаар хэмэг тэр явдлыг өгүүлж буй төвд сурвалж төрөв сурвалжид өгүүлсэн эм галлуу жил хааны тэндээс хүмүүн зарж Пагуламыг залснаар Пагулам даруй өөд болж хэмээх нь даруй үүнийг өгүүлж буй тодруулагч зулдор тэндээс жич бас хааны өрн залах зэрлэгийн илч зэргээр ирсний шүтэж 33 насны улаагч тулж 13 зэрэг үйлчнийг жигдлүүлэн зохиож өөд болвэ гэх гэж. Тэр Монголын хааны урилгаар Монгол нутагт 1267 онд хүрч иржээ. Өөд болохын буюу заларан явахын зам дээр буйны садан намхой бүм хэмээх лөгөө учран номын үгсийг олон зардаг болсноор тэрхүү буйны садан гаадан ба намхой бүм нь мөн энэ Пагуламын зохионгүй үйлсийн хувьсыг их газар дорсон бодсодва нарын зохионгүй луга тун ялгалгүй хэмээн итгэмжлэхгүй бас үсэг төрж дээд бод сэтгэл үсэхгүй тэргүүтэн гүн хийгээд агүй их олон номыг сонсон түүний завсраа тэр их гаадан бану энэ Пагуламын гайхамшигт намтрыг бичгэснийг энэ дээр үзүүлсэн тэдгээр болоо. Тэр мэт энэ Пагулам дээд эзэнд бараалруун залрах болохгүй зам дорон төгс хувь цаглавшгүй олон амтныг боловсрон гэтлгүй мөрдөр хүргэн зохиосоор нарны мандлыг гэрлийн тороор хүрээлсэн ба сарны мандлыг оттын чуулганаар хүрээлсэн ба түүнтэн нэргэсний хутгтан хургуудын чуулганаар хүрээлсэн мэт агүй их шавнырын чуулган дугаа сэлт их эзний дэргэд заларан ирж суух орноо төвдөөс заларч олон зуун тоотон тоот бэрийн замдор явахгүй маш бэрх олон их мөрөн хийгээд бас цөл талд үргэлж их уул гүүр хавцал гуу тэргүүтэн олон бэрхсээ гаталж зэргээр нарны доор хааны улс дор өөд болж заларсан уу бодсодуу нарын явдал ажгүй хааныг хувлын хааныг нарны доор хаан гэж бодсон. Нарны доор нэгэн их хаан гэсэн. Ялж төгс нөгчгсөн бурхны номлосон сударт бодсодуу нар хэмээвээс дуун бэрийн цаана уловчиг амтан нугуудаа дээд номыг үзүүлээрэ одон буй хэмээсэн мэт бол тэр зөгтөр их хаан хувлагийн өмнөөс эхнэрийн ахмад дээ агнарын их хааны өмнөөс агнарын ахмад гэж хөвгүүдийн ахмад нь дээд чингэм хэмээх игээд
хатад ба агүй их төшмөдийн чуулган лугаас илт бүгдээрээ энтгэгийн их заана эрдэнсийн тороор чимсэн чирээн хийгээд эрдэнийн зарцгийг найгалзуулсан шүхэр дуаац банзад тэргүүлэн манжлаг бадам банжид тэргүүлэн агүй их дахил хийгээд олон зүүн хөг дууны чуулган лугаас илт өгтөн их хотоддор залж гүн их агүй ихийн олон номыг айлтхан бурхны шашин эрдний гүмүүдаа цэцэрлэгдор сарны гэрэл дуссан мэд асар их гүйгүүлвэ. Хүлээ хааны том хүү Чингэм голчлон өгтөж ирсэн гэж. Чингэм ч бас Пагуламаар нэг ном зохиолгосон Шижи Аравсл гэд мэддэгтхүүнийг маш их тодруулагчдаг шаштрийг зохиолгосон. Чингэм гэж. Зарим ном нь Чингис гэдэг үгтэй мэд. Чингэм. Чингэмийн хүү нь Үлзий Төмөр. Үлзий Төмөр бол Хувлын хааныг залгамжилж гарсан хаан шүү дээ. Чингэмийн хүү. Чингэм чинь хаанхын тулаанд үлээ нас болсон биз дээ тий. Түүний хойд жил Шагжа Самбуу хэмээх их ноён их сүмийн ёроолыг эхлэн дэвсээд энэ дайдүгийн цагаан суурь баг. Түүний хойд жил Шагжа Самбуу хэмээх их ноён их сүмийн ёроолыг эхлэн дэвсээд аа Сажавгийн хэдийн 13 төмөн төвдөдөр зарлаж Гунга Самбуу хэмээх их ноён луга хамсаж огоо төгсгөн бус бас эринчин ган лаврын эринчин ган лаврын лахан лаврын цагийн дахлын лаврын хэмээх лаврангуудыг байгуулвэ. Тэндээс энэ богд Фагулам дээд эзэн хувилаадор бараалхаад 36 насандаа төмөр тул ажил дээд эзэн хана чич бас ван хайрсанд Мэнэг Рагута хаан гэнэ үү? 9-р тайлбарыг харъя. 9-р Мэнэг жагад жалбуу гэнэ. Мэнэг жагад хаан төвдөр Мэнэг жагад жалбуу хэмээх төвдийн сурвалж үчигт тангууд улсыг Мэнэг уу Мэнэг гэх мэтлэн хэдэн зүйлээр тэмдэглэдэг. Хятад сурвалж үчигт тан улсын үйдөр Шишан хэмээж Цүн улсын үйд Цүнши Цянгу хэмээх ба Юан улсын үйд Их Монгол улсын үйд бол тангууд хэмээн тэмдэглэл хүрджээ. Монгол сурвалж үчигт Монголын нуут овчоноос эхлэн тангууд хэмээх эдэнтэй сурвалжид гарддагыг өгүүлж байжээ. Хойн дайчин Чин улсын үйд Монгол сурвалжийн олонготор төвдийг тангууд гэд нэрэлсэн нь бол буруу. Бөгөөд үнэндээ бол Мэнэг гэдэг тангууд гэдэг нь Мэнэг гэдэг 6-р Мэнэг гэдэг дуртай улс үс юм аа гэж. Тэгэхээр Мэнэг гэдэг нь тангууд төвдийг тангууд гэдэг чинь буруу. Сүүлд нөгөө Чин улсын үеийн манжийнхэн төвдүүдийг Мэнэг бишээ тангууд гэж нэрэлдэг болсон нь дашаа юм бэ. Тангууд гэдэг нь дустай Мэнэг гэдэг тийм овг байсан. Тэгээ Чингис хаан тангуудуудыг мөхөөсөн. Тэгээ тэр хааны одоо эдэлж хэрглэж ирсэн нэг юм байдгийм байна. Сая юу гэж байна вэ? Тэрийг энэ Пагуламд чинь хуйлаа хаан өгс юм уу? А тий Мэнэг жагад хаан буюу тангуудын хааны шилэн тамгыг зассан 6 талд болор тамга хийгээд бас ялангуяат жоо хүчиг өргөж тэнгэрийн доор газрын дээр энтгийг бурхны хөвгүүн хуйлгаан бурхан үсгийг туурвэгч дэлхийн дахныг ингчүүлэгч таван ухааны орныг онсон бандита паг дэшрий хэмээх цол өргөвэ. Түүнээс бус эд таварын өргөлгөнө 1000 гарын их үлгийн мөнгөн 5 дум 90000 хев торог тэргүүтэн хийгээд бас бараалах хөр мөргөлийн бэлэг тасралгүй барьсан хатаг мөнгө тэргүүлэн хааны өргөсөн баг саг бүгдийг холтгосонд алтан 100 гарын их үлгий мөнгөн нү 1000 гарын их үлгий
хив торгонуу дөрвөн төм тэргүүтэн боллоо хэмээн алдарсан болоо. Тэр үед Монгол хааны дэлхийд амьдны нугуудыг их хүлэгнөө зохион цайвар ажилсан бурхны шашныг наран мэд асар их гийгүүлвэ. За зүйлт дээр бээр гэж үг гарсан юм байна. Монголчуудын ойлголтоор бээрийн хэмжээ нь 500 алдыг нэг хөрс 8 хөрсийг нэг бээр хэмээм үү болор талд байгаа. Үүний тухай алтан хөрд 1000 хэгээс 26-аас 27 дугаар нүртэл авал Чингэм энд төвдөр жимжим хэмээн бичжээ. Чингэм бол 1243-аас 1285 оны хооронд амьдарч ирсэн Хувилай хааны дэд төвгүн. Зарцэг төвдөр зарцэг гэх монголоор залам төв төвийн уул утган нь олсон зацэг олсон зацэг гэж байна. За гунгасан бу төвдөр гунгасан бу за гунгасан бу тайлбар хийхгүй хаа. За энд сүүлд нь мэнэг жагад болов гэж танилцсан. За улсын цол олгосон Хувилай хааны тухай энэ цол олгосон цагаан морин жил уу 1270 онд там 31 настай Дай Юаны 7 дугаар амболой гэдэг нь Дай Юан гэдэг чинь Их Юан улс гэж Монголын Дай Юаны 7 дугаар амболой хааны багш Их Эрдэнэ Номын хаан цол дэвшүүлэн өргөмжилж хас тамаг халан соёрхож дэлхийн тахны бурхны шашныг мэдүүлүүгэх энэ нь төв сурулж үжигдэх тэмдэглэгөө нийц жатла ганц нас нь таваар зөрж байна гэж. Хувилай хааны 34 настай юм уу 35 настай Хувилай хаан ийхүү тангуудын хааны олцсон тамгыг засаад улсын багшаар өргөмжилсэн. Нэ. За ингээд сүлд нь бол Хувилай хааныг магтсан. Тэр мэтэр Монголын хааны дэлхийдэг амьтны нугуудыг их хөлгөнд оруулж цайвар ажилсан бурхны шашныг наран мэт асар их гүйлвэ. 14 дэх өвөлдөг чүмэг нэрэмүү дор агуу их номын хүрднийг эргүүлсэн хэмээн нөө гэт. За энэ зогсъё дөө. Хашаа маш гоё юм уу гэх юм бэ. Зөв билгийн тухай. За ном номоос нь тухай. Нэг уншаад л ирэнд үүсчих юм байна да. Хоёр ч унших юм уу. Зя ингээд өнөөдөр баг ламгай нь одоо Учаас дурдлаа. Монголын төвхтэй холбогдлоо. Дай Юан гүрний одоо хаан. Хувилайтай багшийн барилгатай байсан энийг хутагт. Бог зүнхэн гэгийн мэдлэгээс 100 жилийн өмнө амьдарч байсан. Ийм л ам байна. Таг ламгой маань одоо хэдэн он таалдагсан билээ. 1235 он төрөөд 1280 он таалдагчээ. Бог зүнхэн гэж 1357 онд мэндэсэн гэж үзэхэд 1280 1380 за 100 арай өрөхгүй 80 жилийн зайтай гэж байгаа. За Паглам болвол өмнөх нэг төрөлдөө Мар улоцоо бол төрж байсан. Мэд богдын намтрыг үтсэн занин ээрөөг энэ төр бүгдээр энэ Пагуламтай нэг үндэстэй юу? Пагулам өмнөх төрлүүд. Тэгээ Пагулам маань хойшоогоо мэндэлсэн 3 дугаар далайлам Содом жимц. Хувилай хаан түүнээс хойш мэндэлсэн Алтан хаан Төмтийн Алтан хаан гэж. Тэгээ нэг тухай үед 3 дугаар далайлам Содом жимц далайлам Төмтийн Алтан хаан дээр үрчээж бараалгасан. Одоо төвдөд байгаа Бог зүнхэн гэгийн шашныг авраач гэж. Тэгээд Алтан хаан бол их эрх дарах өгч дэлхийн тахны одоо их багш далайлам гэж цол тамх өгснөр бол төвдийн одоо олон төмбөл Монголын одоо өмөр зүгийн Монголын их хаан Алтан хаанаас ингэж ийм тамаг өргөмжил авсан гэдгээр нь төв төмбөгийн хүмүүс бүгд одоо гэлгүн шашинд
дагаж бусад урсгалууд нь бүгд одоо далай лам садамжуудыг хөндлөх болсон гэд. Тэгээд тэр үднийг яриа явуулсан. Эрт цагт Хүглэн хаан Пагулдамаас 3 удаа авшиг аваад сүүлийн авшиг дээр нь одоо энд гарах байх одоо сая 2 дахь авшиг авах шиг боллоо. Эхний авшиг өгтөө ахаад хээ очрын авшиг аваад төвдийг бүрэн чөлөөлж өгсөн. Сая 2 дахь авшиг дээр нь бол дэлхийн техникийн их улсын багш гээд болор тийм тамаг өгч байна. Одоо 3 дахь дээр нь ямар юу их нь гарах байх. Тэрэн дээр нэг гард юм аа нөгөө юу яагаад. 3 дахь вангийн өргөлгөн дээр Хүглэн хаан 7 хар бодол хар торог 1 бодол цагаан торог өгсөн гэл. Тэгээ тэрэ наваад Пагулдам юу гэж хэлсэн бэ гэвэл чивт хоёр 7 бодол хар торог 1 бодол цагаан торог өргөсний бэлэг тэмдгээр 7 төрөлдөө чивт уулзахгүй. Тэгээ тэрний дараагийн төрөлдөө би усны нэртэй чи алтны нэртэй бол төрөх цагт уулзна гэж хэлсэн. Алтны нэртэй болсон Хүглэн хааныг алтны нэртэй болно гэсэн нь алтан хаан. Би усны нэртэй болно гэсэн Содном Жонц буйны далай гэсэн. Тэгээд энэ сая энэ уншиж өнгөрсөн юм дээр харахад бол Пагулдам өөрийнхөө урд төрлүүдийг зөндөө их дурдаад яриад яваад байгааг утгад бол тэр ирээдүйн төрлөө бол бас тэр хэмжээгээр мэд чаддаг л байдалтай л байдал харагдчихжээ. Зөв бэлгийн тэр тухай одоо хойно гарах юм байна. Одоо энэ 14 дэх бүлэгт бол чүмэг ирэмүү хэмээх чүмэг гэж булаг гэсэн үг. Чүмэг ирэмүү урт булаг хэмээх газарт ном номлсон юм байна. Тэрний дараа юу 15 дахь бүлэгт нь агуй их зөв бэлэг огоот алдарсан хэмээх нь юу ирээдүйн цагийн олон зүйлийн иш бошиг үзүүлсэн бололтой. Ярьсан бололтой. Тэрний дараа 16 дахь бүлэгт нь Пагуламын гайхамшиг зан зохионгүй гарчихна гэдэг нь ном зохиол бичсэн Пагуламын бичсэн зохиос номуудын бүх гарчиг энд байгаа юм байна. 79 гэдэг нь бичсэн ширхэг ном. 86 төрлийн номын нэр л гарч болт. За тэгээд одоо 15 бүлэг уншичихад дараа нь юу гэх юм. 17 дугаар бүлэгт нь бол Нерон болохын дүр үзүүлсэн хэмээх нь 17 дугаар бүлэгт нь түүний таалд өгсөн тухай юм байна. Тэрний дараа тус номдох Пагуламын гол үйл явдлыг хүснэгтэлсэн. Ингээд ийм л юм гэх юм байна да. Одоо тэгэхээр бид нар чинь 15, 14, 15, 16, 17 гэсэн дөрвөн бүлэг гэж байна. За ингээд тавцарлая. За ингээд бид нарт Пагуламын намтрыг монгол төчгөөс зөв тайлбартайгаар тайлбарлаж өгч байгаа. Ерөөлтгөөд маш их баярлаа. Та бүхэнд сонсон ном сонсон та бүхэнд баярлаа. Нараа утлаа баяртай.